Сайн байцгаана уу, та бүхэн өнөөдрийн мэндийг хүргэе. Өдөрхөн channel-тай морил. Өнөөдрийнхөө бичлэгээр бүгдээрээ vlог хийх болно. За, юу байх вэ гэхлээр манай нөөцийн туршилтын талаар байх болно. За, тэгээд миний бичлэгт гарч орж ирсэнд баярлалаа. Тэгээд манайх аймар олонтой байна. Тэнд нэг охин тэгээд хоёр ингээд аймар олонтой байна. Тэгээд манай төрсөн өдрийн эзэн ингээд зураг харуулах гэж байна. Манай найз маань болохоор маш чухал юм хэлж байна. За. Энэ л үнэхээр аймшигтай. За. Ажиллахгүй ийшээ орно, баярлалаа гэж. Энэ болохоор эмэгтэй нөл нь харагдаж байна. Тийм, эрэгтэй найз руу орох гэсэн чинь үнэхээр санаа өвдөж байна. Тэр одоо яг юу юм бэ? Та энийг тэш орох уу? Ер нь бол тэгэл аймар хэцүү гарвал орно. Ер нь тэрнээс биш орохооргүй л юм байна. Тэрийг авч бас санагдаж байна. Бас тийм ээ, тийм. Тэгээд манай найз болохоор Монголын 9 сараар дуртай болохоор энийг 900 гаруй гэнэ. Энэ манай boyfriend 910 байгаа. Аа, за та 910 та хэзээ үерхсэн бэ? Манай 910 чинь нөгөө нэг би ингээл зүгээр ингээл Instagram дээр байж байсан чинь надлуугийн чат хийж орж ирсэн. Чи ёстой хөөрхөн шүү гэл. Тэгээ би чинь бас урдаас чи хийсэн ёстой хөөрхөн гэл. Ой, та хэдэн насны зөрүүтэй билээ? Одоо тэгэхээр чинь 23, бид 25 настай хаа. Тэгэхээр бид 11 настай гэхээр чинь 12. Өө, төрсөн өдрийн эзэн хоолоо юу гэж бодож байна? Ногоо ярьж байна. Та нарын хувьд? Та нарын хувьд? Аймшигтай гоё. За, чи инэрл Аймар чи fire. Чи хоол ямар вэ? Beautiful. Би л өөрөө амсаагүй байна. Тэгээд маш гоё харагдаж байна. Ингээд. Энэ танаас хоол. Би нэг эзэн амар гоё. Мэ. Аа, look at Ингээд хоёр. Э. За, энэ за. Миний барьж байгаа ASMR гэж. Янзаа. ASMR. За, ASMR. Аха. Хадуу наадах чинь ASMR гэдэг шүү дээ. ASMR салгаж хийдэггүй, ASMR гэдэг байгаа юм шиг. ASMR. Дуугарч байна. Нахан гоё дуугарч байна. Хацтай. Миний санал болгосон газар гоё гоё юм байна хаа. Аймар I like it, I like it. А, тэгээд одоо би өөрөө идье. За, би бичээд өгч чадав. Зүгээр. Нэг авч өөрөө ид. Амсаа. No. Үгүй, одоо эндээс гараа яг яах юм? Шоодно. Чи шоо. Мгой. Дээрээс аймар дасдаг юм байна. Энэ аймар дасдаг юм байна. Сухгүй юм уу? За за гоё. Одоо наа чи гоё юм аа, гоё. Ата тэнгэр за хамгийн гоё шээ. Чамд олон гоё юм. Би соус та нар юустай. Би соустай юм дээр соустай гэж. Соус гоё. Миний соус. Холны гоо юм байна тий. Тийм байна. Гоё юм байна. Ногоогүй. Тэгээд энэ гоё юм. Тэгээд идэж байгаа ер нь бол оруулмааргүй байна. Тэгэхээр болгодоо шүү. Соус голлуултайс найзаа. Аймар авсан. Энийг авчи. Өндөр авч. Би ямар авсан? Энд байгаач найзууд тэрийг хараарай. Энэ хоёр хэдий хэрэггүй чи. Манай найз чихэрлэгийн соусыг түрээд байгаа юм. Би үздэг юм уу? Энэ аваа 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 аваа. Мм. Тэгээ бид нар бол нүлэг идлээ. Ийм аймар идлээ. За, өмнөх нь ийм байсан бол одоо бид нар бүр юу ч соусын 2 3 аваад ийм болголоо. За, тэгээд та хоол Чи ямар гоё юм. Танд Шүрийг авч болсон биш. Таны хувьд? Ам сангаж байна. Гэтэ гоё юм. Та танд хоол идэх. Үй. Хоол идсэн сэтгэлтэй аймар гоё юм. Чи уйлаад байгаа юм уу? Тэрний хувьд чи Гоё л ээ л да, гэтээ би юм уумаар. Чи Юу, за, хамгийн түрүүнд нэгдэг за хоёр асуудал юм зам. Нэгт бол ингээд жоохон соус хийсэн бол заяа. Дахиад жоохон соус хийсэн. За, тэгээ хоёрт болохоор маш их ам цангаж байна. Тэгээд одоо нэр яах юм? Манайхаа. Одоо болохоор бид нар сая хоол идсэн газраасаа гараад тэгээд одоо дэлгүүр хэсэх гэж байна. Манай найз нь бичлэг хийж байна. Манай найз нь бас бичлэг хийж байна. Намайг дагаарай. Намайг дагаарай. Тэгнэ. Орё. Чи эхлээд ор. Чи эхлээд ороо. Чи эхлээд ороо. За. За яа. Энд болохоор ингээд гоё. Хоёр хөөрхөн. Энэ болохоор ингээд Харибогийн чихэрнүүд байна. Аа, хөөрхөн. Энэ болохоор юм хүүхдийн идэх юмнууд байна. Нэг юм энэ болохоор эзэн чихэр болоо авчлаа. Энэ болохоор ингээд Maltesers-ийн ийм бисквит төрөл нь. Гарах уу? Хөөе. Яах вэ? Одоо хаачих байгаа юм бол? За. Тэгээд энэ аваар бол ингээд юм байна. А? Оо. Ингээд энэ дэлгүүр болохоор мама насэр гэдэг нэртэй. За одоо манайх төрсөн өдрийн амралтын тэмдэглээд явж байна. Уг нь маргааш төрсөн өдөр нь байх хэвээр. Тэгсэн чинь юу өмнөх өдөр нь тэмдэглэхээр болсон. Тэгээд давтлагатай болохоор өдөржингөө давтлагатай болохоор амжихгүй болоод тэмдэглэхээр болсон. Тэгээд гадаа аймар салхитай байна. Маргааш гоё явах гэсэн болов бүүмэд. Тэгээд гоё цэлмэг байсан бол гоё яахгүй юу. Тэгээд чондаарч. За гэхдээ зүгээр одоо бид нар CU орох чинь. Тэгээд цуг явцгаая. I like it. Тэгээд энэ Царайгаа нуух юм уу? Яа яа. Тэгээд намайг дагаарай. Миний хөрөн зэрэг хүн болгон харагдана аа. Тэгээд намайг дагаарай. Би энд оруулсан. За, хөөе, ингэн. Чамд яа? Чамд ямар вэ? Ээж хурж ийн гинэ. Дээсэ. Өөрчлөл явахаар болцсон уу? За тэгэхээр бид нартэй өргөлжүүл явахаар боллоо. Тэгэхээр хэдүүлээ цуг явцгаая. Одоо хэдүүлээ миний YouTube channel тэй цуг байх боллоо. Явцгаая. <laughs> Чи ямар амар YouTube хийх бүр яг цус махан чинь биш. Чи YouTube хийхээр энэ хүй. Аймар ярьж байна хүй. Дүлгүүнүүтэй аймар адилхан ярьж байна. За оо юу ярих чилээ. Ой та нар яг хааш явж байгаа юм? Си юу? Одоо юу? Тийм. Үгүй гарыг гарыг гарыг. Ой ямар си Энээс гарцсан. Аймар шуургатай байна guys. За. Тий чинь орж явцгаа. Харин тий. Тэр штэ. Мөнгөгүй ч юм мэддэг юм бол. Э. Чи тэгсэн үү? Аа. Үсээ энэс яг аав ээж хоёр хажуугаар сүрсэн. Миний нүд одоо манай найз it girl болж байна. Би хурдан шиг ямар байна. Си яаж яг яаж байгаа вэ? Дулаацмаар. Би аймар дулаацмаар байна. Тэгээд би ингээд Намайг ороор нэз. За. Аа за. За би бол юу Дүдү зүзэгийн Dudu's World-ийн юу YouTube-д би ярьцлага өгч байна. За тэгээ одоо яг ямар ярилцлага өгч байна гэвэл сонь сайхан ярья тэхөө. Би одоо CEO явж яах гэж байгаа вэ гэвэл надад мөнгө байхгүй л дээ. Тэгээ юм авахар бол ээжээс гуйна. Тэгээд гуйгаад авна. За яг гол чухал зүйл нь юу вэ гэвэл би яг 0-ыг ашигламаар байна нэг хүндээ. Миний утсын дэлхий хараа аймар тоос болсон. Тийм миний чухал үйл ажиллагаа бол тийм л юм. Тийм л юм. Гэхдээ аймар шуургатай байна. Аймар шуургатай нэг манай анги манай найзаас ингэ бид хоёр өөр явцсан. Тэгээ бид хоёр ерөөсөө гүйцмээргүй байна. Тэгээд энэ влог аймар урт влог болох хойлоо гүйе. Сайн уу Дүүдүгийн Instagram YouTube-ийн найзаа. Архи уугаад ажил олдсон юу хэлээ? Хоо сэв ороод ирлээ. Тэгээд аймар гоё юм байна. Hi guys. Тийм хөөрхөн харагдаад байгаа юм. Энүүгээр болохоор ийм гоё гоё зарим байна. Тийм энэ гоё гоё юмнууд байна. За одоо болохоор штэ ингээд уган сая ингээд нэг кафе орох байсан bakery. Тэгсэн чинь тэр bakery ингээд би манай YouTube видео найз маань ингээд микрофон хэрэгтэй байгаа гээд тэгээ ингээд дандуу нэг гар утасны дэлгүүрт орж ирээд тэгээд ингээд марсахгүй тэгээ бид тэд нарт хэлээгүй ингээд ирсэн чинь бид гурвыг ерөөсөө тоохгүй байна. Тэгээ бид гурвыг нэрс тоохгүй байна. Тэгээд ерөөсөө залгахгүй байна. Тэгээ бид нарыг харж байгаа юм бүү мэд ерөөсөө мэдэхгүй байна. Тэгээд одоо бүгдээрээ буцаад тэдний байгаа кафе рүү явцгаая. Тэгэхгүй бол одоо бас тий тэг гарцгаая. Тэр манай найзыг хараа та нар хаач юу явчих. Яа. Муухай охин би. Ха. Тэр арай одоо тэнд зогсож байна. Айгүй муухай. Гүүч. Э би улаан гэр алхлаа шүү дээ. Бид нар болохоор одоо Ингэсэн гээд bakery д ороод ирчихсэн байна. Энэ болохоор аймар гоё харагдаж байна за юу. Энэ болохоор аймар гоё харагдаж байна. Байсан. Одоо болохоор бид нар одоо хаацгаа мэдэхгүй байна. Тэгээд энд бол ерөөсөө юу ч алга, түу ч алга. Оо! Тийм шүү дээ. За одоо за одоо тэдний хэлж байгаа үг тааш. Yes. Одоо бичгүй. За энийг бич. Үгээд байгаа юм бэ? За хэдүүлээ тийм үгүйгээр хариулсан. Тийм. Оо за. За би асууя за яа. Чи их жаргал. Чи их жаргалыг үзэн яддаг уу? Үгүй. Чи их жаргал сайн уу? Юу за таваас болцоо болцоо. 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 Одоо аав наадах. Йоо.